Засгийн газрын хүрээнд ажиллаж байгаа Эрдэнэс Монгол эмгээд гэж компани байна. Энэ компани 2008-аас 2018 оны хугацаанд ажилласан орон тоог би хараа сууж байгаа л да, 10 жилийн хугацаагаар хараа сууж байгаа. 2009 оны 9 он 52 хүнтэй байсан. 52 шин 37 хүнтэй байсан. 2018 оны гүйцэтгэлээр 88 орон тоотойгоор ажилласан байна. За, энэ 10 жилийн хугацаанд гүйцэтгэсэн ажлын дундаж нэгж албан хаагчид ноогдох одоо ажил хариуцаж гүйцэтгэсэн байдлыг авч үзэхэд 10 жилийн дунджаар нэг албан хаагч нэг жилд нэг ажил гүйцэтгэсэн байна. Бүтэн нэг жил буюу 365 хоногийн хугацаанд нэг хүн нэг л ажил гүйцэтгэсэн гэсэн дүн гарсан. За, энэ юу хэлээд байна уу гэхээр тухайн одоо байгууллагын бүтэц оронтой, ялангуяа одоо удирдлагын бүтэц хэт том, гүйцэтгэлийн үр дүн туйлын хангалтгүй байна гэсэн ерөнхий юм том үзүүлэлт гаргаж ирж байгаа. Зөвхөн гүйцэтгэх захирал ийг оруулахгүйгээр дэд захирал газар хилцээний дарга нарыг оруулахад 10 гаруй орон тоотой байна. Өөрөөр хэлбэл үндсэндээ 2-оос 3 хүний дээр нэг дарга байна гэсэн үг. 2-оос 3 мэрэгжилтний дээр нэг дарга. Ямар нэгэн байдлаар хилцэх гинүү, газар гинүү нэг дарга байна. Тэгээд саяны хэлж байгаа тэр гүйцэтгэсэн үр дүнг нь харахаар ийм дүр зураг гараад байна. Тийм учраас энийг ерөөсө бусад бүх байгууллага дээр ер нь нэг оюурдын сайд маань бас хэлж ирсэн. Ер нь ажлын зураг авалт хийгээд, тийм ээ. Яг нөгөө гүйцэтгэлийн үр дүнтэй нь холбож ерөөсө энийг асуудлыг авч үзнэ гэдэг зүйлийг бас байнга ороо чуулганы хуралдаан дээр ярьж ирсэн. Энэ бол би маш их одоо нэн төрөнд хэрэгтэй ийм зүйл ер нь болцсон юм байна гэдг нь их тодорхой харагдаад байгаа.